Guys, санаа байна. Мэдэхгүй гэх юм бол би одоо орчин сургуулийн 12 дугаар ангийн сурагч. Та нарт ингээд ер нь амьдралаа хуваалцахаар те. Тэгээс ингээд зоологч гэж байгаа юм шиг. Ер нь бол ингээд хамтдаа grow хийгээд ер нь ойлгож байгаа шүү дээ. Яа шүү дээ. Жоохон ичиж чинь яг эвгүй л байна л та. Ийм видео хийж байгаа гэхээр. Тэгээд өнөөдөр гэх юм бол би сая яг 12-ээс ирсэн. Өдөр 4 гэж ирж шууд унтаад хичээлээ хийчээд одоо болохоор би 12-оос 12-оос гэж нэгээс хичээлээ хийж байгаад нийгэм хийж байгаад. Oh, what the fuck, мартчихсан юм биш үү. Нийгэм хийж байгаад ер нь тэгээд та нарт сургууль дээр юу хийдэг вэ? Сургуулийн амьдралыг харуулаад танилцуулаад цаашдаа ч гэсэн ер нь нөгөө This is called like одоо Netflix дээр яадаг штэ. Эхний анги ингээд гарахаараа pilot гэдэг байдаг штэ. Энэ анги гэхээс явж ийн харж байгаа дараагийнх нь цувралууд ер нь гарч ирдэг. Тиймэрхүү юм ер нь хийж байна. Би бол тэгээд яг ирээдүйн зорилго гэх юм бол Монгол улсын их сургуулийн хууль эрх зүйн ангид орох гэж зорж байгаа. Хуулиар сурах байгаа. Тийм болохоор Монголдо бакалавр хамгаалчаад гадаадад магистр хамгаалахаар л та. Тэгээ ер нь Монголд сууж байгаа хэвчээ та нартай ингээд амьдралаа нэг нүг харуулаад юу хийж байгааг харуулаад одоо би ингээд бичлэг хийж эхлээд шөнийн бодлоороо тэг бичлэг хийж эхлээд ирээдүйд одоо тэгээд яах ч юм бэлээ, би одоо ингээд бичлэг хийж байгаад камер ч авсан байх юм лөө тэ аль улам ингээд grow хийгээд хүрсэн бүх зүйлээ авч байгаа ч юм лөө, тийм үү. Ер нь тэгээд ер нь энэ journey гэх цаашийн ер нь progress-ыг эхлүүлсэн байгаа. Тэгээд одоо болохоор нийгэм хийж байгаад тэгээд ер нь morning routine сургууль руугаа яваад тэгээд ер нь гэртээ ирээд хамаг юм харуулж бодож байгаа. Peace out. Ер нь бол яг энэ миний ингээд яг одоо хийж байгаа нийгэм байхгүй юу? Ингээд суугаал те сайхан ингэж гоё юм уугаа те. Тэгээд ер нь бол анх яг 2 сард би нийгмийн ном нээж үзсэн бөгөөд ингээл сая одоо бол 4 сарын өнөөдөр чинь 4 сарын 19 те. 4 сарын 19 хүртэл 10.11 номоо дуусгаад одоо 11-ийн ус төр дээр явж байгаа юм байна. Тэгээ би яг тийм даалгавар хийсэн. Энэ болохоор яг ингээд миний явж байгаа сургуулийн ном байхгүй юу? Алхам алхмаар 800 онд нийгмийн яш гээд Халиун багшийн сургуульд гээд аймар сайн багш байдаг. Тэр багшийн сургуульд явж байгаа. Одоо шөнийн мэдэхгүй юм шүү дээ. 4:40 мөч болж байгаа хаа. Сажингаа хичээл хийж байгаа. Жоохон хэвтээд толгойгоо цэгцлээд шахах юм. Одоо жоохон агаар амьсгалахгүй бол арай л аймар нэг шахах. Ирсэн одоо балкон дээр оролцоод юм шүү дээ. Балкон дээр зочтой. Энэ цонхоор авирал гарч ирсэн. Санаа зовоод байхгүй. Ер нь нэг юм байдаг шүү дээ. Энэ чинь ингээ зогсоол ингээ байгаль орчноо ажиглаал. За байгаль орчин чааш. Хотоогоо нэг сайхан үнэрлээд тэ. Хотын гудамжаа ажиглаад машин зашин ингэж хараад. Гоё шүү дээ, гоё шүү дээ. Welcome to my morning routine. За би кофе уугаад пицца. Одоо болохоор усанд орох чинь. Тэгэхээр усанд орчоод дараа нь нүүрээ угаагаад шүдээ угаагаад тэгээд бэлэн болоод хувцас өмсөөд одоо сургуулийнхаа зүгээр гардаг байх та одоо тэгээд усанд орно ширээж байна. Бэлэн болчихсон. Одоо сургууль руугаа гарах чинь. Let's go. Таас том болж. Сайн уу? Чингүнэ. Юу тоглож байгаа юм чи? Лалрын. Лалрын юм нэ. Яс муухай гараал хэлдэг. Сайн уу, Батмөхөө? Сайн. Юу тоглож байгаа юм за? Оо, манхва. Сайн уу анда. Эй. Эй. Тэмүүгээ бой сууж байна. Эй. Сайн уу? Яхан яхан анда. Yeah, the first vlog, ер нь day in the life of the Орчин school. Санаа сарын perspective-ээр юу болдог вэ? Яадаг вэ гэдгийг хараад. Ой ой. Начаана 0 орч шээлээ. Чи ам шээх юм уу? Чи надтайгаа шээлцмээр байна анда. Аа. Юу вэ? Аа за тэгээд юу ойлгох вэ харин тийм. За аль. Одоо 0 руу орж байна. 0 руу явж байна. Gangs. Gangs shit. За ер нь бол үс нэг иймэрхүү байна. Fresh girls, fresh girl, you know what I'm saying? Fresh girl, fresh girl. Gang gang. Аа манай бид шилжих чинь. Боо нарын андаа. Юу вэ? Одоо ингээд нэш нэш яах чинь. Та надаа хэн өндөр андаа арай да. Хэн өндөр андаа. Я я я я я я я. Бүүм 0 байна одоо ингээд би утсаараа бичлэг хийж байна. Камер авах мөнгөгүй. Та бол камер авч болно. Мөнгө бол камер авах donation авах. Манай UFC золоон ч үгүйч хэлээ. Сайн байна уу андраа? First vlog. Ер нь нэг сургууль дээр л ингээд шээчээл ийшээ орж дуртай шээхгүй бол ингээд манай найзууд ингээд дандаа намайг оролддог. Шээж явгууд хин ер нь шээж их тудлаа. Одоо ингээд хэтэрхий удангуут ер нь бас ингээд гавай гэдэг угаасаа ойлгомжтой. Ингээд л байж идэв дөө. Тийм байна. Ер нь бол иймэрхүү. За. Юу вэ? Сайн уу да. Би дүрээ. Сайн уу да. Сайн уу да. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, манайхаан өнөөдөр ЭД-ийн 42 дахь өдөр. Тэгээд хэдүүлээ хамтдаа өдрийг өнгөрүүлсэн. Маш явцгаа. Хамт ууланд гаръя. Хамт ууланд гаръя. Хамт гүн гүйцгээе. Хамт гүйцгээе. Гүйцгээе. Гоё явцгаая. Аймар гүйл шүү. Сайн байна аа. Гоё байлаа анда. Тийм ээ төрч явах угаасаа 5 сарын 3-нд SAT юу SAT-ийн IT оноонууд аймар ингээд хэрэгтэй болохоор төгсгөлөх болохоор одоо бас бэлдэхгүй бол арай л оройтох гэдэг л. Жаргалж байгаа угаасаа. Одоо дуусрах боллоо. Сая бараг 2 цаг бэлдсэн байна. Нүд мүд аймар харагдаж байна. Нойр аягүй чухал шүү guys. Нойроо сайн болж байгаарай. Одоо. Одоо би хоол найзтайгаа уулзчихаад тэгээд хоолнд орох гэж байна. Спагетти бүгдийг нь ч дуусгана. Ямар байна даа? Гоё юм уу? Би усан ацаа хийгээд байна. Үгүй vlog хийж шээ. Үхсэн ац бол биш шүү. За, өнөөдрийн хоол ямар байна? Гоё байна. Бата миний юм бэ. Өнөөдрийн хоол ямар байна бэ? Korean barbecue. Nice. Оо, чи чи ямар unhealthy юм бэ андаа. What the fuck is that? Fuck that. You want a bite? No. So no. Яа, сайн нэг агуул. What the fuck? Oh, shit. Чиний би чинь тэрний агуул. Наа чи зүгээр ингээд. За за дугаар. Одоо хоол идчихэд тэгээд чиллээд байж байна. Тэгээ юм байна. Энэ чинь болохоор темка санаа санаа гэж жоохон биш биш. За, энэ чинь болохоор манай сүр тоотой найз байна. Уян бат байна. Hi vlog. Ана дэй хийдий. Hi vlog. Day юу? First day gang. Би чинь day one. Йоо, анараа юу вэ нандаа? Юу вэ нандаа? Чи нөгөө юм хэл танд. Hi vlog. Hi vlog. Юу вэ нандаа? Hi vlog. За, Юу вэ сайхан юм бэ? Сайн уу? Сайн уу найзуудаа. За, өнөөдөр шил өгч. Өөртөө. Одоо харж чадахгүй шээ шүү дээ. Ой, зори. Бомой. Юу вэ нандаа? Hi vlog гэж. Hi vlog гэж. Hi vlog. Ой, hi vlog. Are you genuinely vlogging? Yeah. Yeah, we're vlogging, bro. Yeah. What up, gang? What the fuck is that? Yeah. Act gang, bro. За, өнөөдөр 10 км гүйнэ. Өнөөдөр 10 км гүйнэ шүү дээ. 10 км гүйгээд тэгээд сэлээд жимд яваад. Тэгээ орой офис дээр очиж ажиллаа хийж байгаад. Яг зөв. За, сургуулиас гарч баяртай наа. Бичлэг хийж. Манай Доотлангийн Бацаа нар тоглож байна. Бацаа нар хин суух юм. За, Доотлангийн дүү нар тоглож байна. Одоо болохоор ер нь Vision аягүй гоё юм. Vision view аягүй гоё юм. Чамд ямар вэ? Миний анд аягүй илэн шүү те. Яа, шууд модель зэрэг гаргасан байж. Sun, bro. I can't see. Манай найз метр 85, 86 шигтэй болцсон. 87 болчлоо. 87. Манай найз метр 87. Модель 3 4 найз охинтой. 5. За. TikTok, Instagram дээр дагаарай хөөе. Би хөөе. Ойлгож байна. Юу нэ? Одоо ийм бүх бичлэг нь үзэж байгаа хүмүүс тий. Bill Billy TikTok, Instagram дээр дагаарай. Та нар та нар энийг crush лж ивэл дагаарай. Зөвхөн crush лж ивэл шүү. Crush лахгүй бол битгий crush. Битгий дагаарай. Битгий crush. Одоо ер нь гарах чинь сургуулиас. Балай шахуу юм зүгээр. Энэ хөөхийн хөөхтийн гизийг нь цадаглан болгоно. Чи тэр хөөхий юм юм шүү дээ. Чам аргагүй л охидуудыг хүсэмжит залуу юм даа. А? Охидуудыг хүсэмжит залуу бэлгүүнэ аа? Чи яаж юм гоё байт юм бэ? Чи яаж юм cool байт юм бэ гэтээ? Яаж гэдэг нь хэлэх үү? Яаж? Хамгийн cool залуу бэлгүүнэ. Надад камер өгч дээ. Үгүй болохгүй. 13 наац. Чи юу гэж хэлсэн яг? Аа хоол идэх гэж. Ямар мөнгө байгаа юм уу? Чамд байгаа шүү дээ. Мань байхгүй шүү дээ. Damn. Damn. Тийм, тэгэхээр өнөөдөр бүгдээрээ тий гоё хоол идээ. Өнөөдөр бүгдээрээ хамт Burger King-ийг амсаж үзье тий. Burger King маань одоо яг тэнд байна. Тий. Burger King маань одоо тэнцээ байна. Тийм. Өнөөдөр ингээд амсаж үзнэ. Аа ёо. Яа? Үс чинь яая гэдэг юм бэ? Үгүй царай гаргаж болохгүй. Болохгүй шүү дээ. Тэгээ яг тэр нэг өглөө Йоо, мотогийн. Йоо. How the fuck does cameramen do this shit, bro? What do this shit? My shoulder's hurting, bro. Аа яа энийг барьчих юм байна. Энийг барьчих. Аа. I'll pay you 200K Okay. a month. Oh hell no. 100K a day. 100K a day. Oh, за болж штэ. Now you're talking my language, bro. Yo. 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 Чи хоёр том байсан чи. Хөөе, чи хоол мол садаан мадаан гişээд яасан бэ өө? Чи зүгээр Оо. Чи чинь KFC-тэй collab молаб юу юм бэ? Хийцэн хийцэн юу идэх юм? KFC collab хийсэн юу идэх юм? Зэ. Чи зүгээр энийг гүй хоол зүгээр юм хоол идчих байна даа юм. Ой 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 ой. Яава? Би оронд зүгээр ундаагүй юу. Энэ хэдэн мянга болоо 6500. Биш биш. Энэ чинь 1500. 7500. 11 500. Йоо, наадах устгатай биз дээ. Наа. Л устгацсан. Зүгээр ундагаал аяа. 500. Яа одоо болов. Сая ялчгүй олон хүн хийвчээсэн болохоор л яачлаа л дуусгачлаа. Влогоо. Тэгээд энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Таалагдсан бол like, share, subscribe дараарай. Энэ бичлэгээс хамаараад угаасаа дараа дараагийн бичлэгүүдийг хийнэ л угаасаа тийм биз дээ. Энээсээ аваад аварга алдсан байна те. Аварга алдаг байна те.